Одоо бичлэг хийж байгаа шүү дээ. Одоо шал ондоо бичлэг хийж байгаа шүү дээ манайха. Хилцээ юу? Хилцээ шүү. Тэгээд хүчингүү олох ч юм. Тэгвэл бичлэг ийш байвэр амжилтгүй явчихсан аа. Одоо ичлэг. Си ялчлаа. Ой, зүгүүрийг гараач дээ болоо шүү дээ. Хүлмэл болчихсон юм шүү дээ. Аа? Хүлээ наа. Яа энэ том бууза тайлчихсан. Аа. Аа, машин бичлэгт орчиж байгаа байхгүй гэж байна. Тий, орчиж байна гэх хөлнө гараа. Энд дэр хараа. Мод түлээл хөрсөн. Насаг амтж байгаа. Насаг амтж шүү дээ. Бөөлчин одоо нээлт болж байгаа шүү дээ. Бөөл зөнгөө тий. Бөөл зөнгөө нэм сайхан ангаад амтж байгаа юм. Тэр салбуу бас нэг байлгүй яг л адилхан. Яг л адилхан үгүй. Тэгээ сүм мүгэн арай энэ модор яахгүй л бит тээ. Юу вэ? Аарал мөр тавцсан байна уу? Тамаг чад. Сүм мүгэ яраа. Буурлах тээ. Арай модор иш. Мод штэ өгшөө. Аарал төвдг юм уу? Гүү штэ чи аарал төв гэж баахгүй чи. Энэ гэрээ тэрэд аарал гэсэн юм алга тээ нэ. Баахгүй баахгүй. Тийм биш. Ханга газрын аарал төв өгшөө ойлголт бол нэг ч үгүй. Тийм үү? Үсэл тэр. Оо яг үгүй зүгээр нэг ялаа шумуул үргэх чил аргалт үлдээх байхгүй. Тэр тэр дээд гарч цааш. Харин тэр голын энэ тэр ягаад гэж сунагдуулаад байна шүү. Ягаад энэ юм бэ? Сунагдуул утаа. Сунагдуул. Энэ хүн шалахгүй л тэр бүр байж байгаа. Ягаад тэр нэг нэ? Ямар ямар шоу гэсэн нэгэр. Нэгэр гэсэн чинь. Би их суваа. Оо нэр биш гэж байна. За алаа ичлээ. За боллоо. Усгүй. Яа энэ бичлэгийг энэ авцлыг яваа шүү дээ. За яах чам энэ зогсож. Тэш өлгийч. Яа зогсож юм. Бос. Бос зогссон юм чи бид нар бас зогсноо. Бид ямар энэ даалаад. Үчлээ.